Нэг ирсэн жуулчныг дахиад эртэл нүг нь татах ёстой юм. За гэтэл энгийн хэрэглээ болсон аяллийн гол маршрутаагуу зочид буудал айдахтаа амарчих газар байхгүйтэй холбож ойлгож байна. Монгол улсад нийтдээ 700 орчим зочид буудал байдаг байна. Гэсэн ч одны зэрэгэлтэй зочид буудал буюу олон улсын стандартад зөвшөөрөгдсөн зочид буудал ердөө 60 орчим байдаг байна. Өндөр зэрэглэлийн буюу 5 одны зөвшөөрөлтэй зочид буудал Монгол улсад 4 байх жишээтэй. Гэтэл Монгол улс өнөөдөр улсынхаа нийслэл 5 одны зэрэглэлтэй зочид буудал 4 байж байгаа. Өнөөдөр зүгээр бидний зэрэглэлдээ байгаа хятад улсад 5 одны зэрэглэлтэй зочид буудал хөдөө зүгээр нэг тосхонд байж байгаа байхгүй. Тэгэхдээ зэрэг энд бид нар бол асар их одоо хөрөнгө оруулагчийг наашин татаж одоо Монголд хөрөнгө оруулагчийг татаж энэ сүлжээ зочид буудлуудыг их бий болгож зочид гээчдийг ая тухтай байлгах асуудал энэ Монгол одоо энэ дээр бол нэлээд төлхөө анхаарч өгөх юм бол ирсэн зочид гээчд маань энд одоо тав тухтай байх одоо ийм нөхцөл байна. Аль жуулчдын гол төвчөө болсон байгалийн сайхнараа жуулчдыг татдаг хит хитэн газрууд манай улсад байдаг. Тэгвэл тэр газрууд руу явах замд 100-150 км яваад амраад усан дорж аятайхан бие засчих газар манад байхгүй гэж хэлж болно. Иймээс хоттой хар замаар холбогдсон газруудад ус цахилгааны асуудлыг нь хөвдөө шийдсэн амралтын цогцлбрыг барих ажлыг хийхээр төлөвлөж. Үүний эхнийхийг элсэн тасархаад байгуулахаар болсон байна. Энэ бол дэд бүтцээс хол алслагдсан. Жишээлбэл одоо элсэн тасархаа дээр ийм объект барих одоо төлөвлөгөө гарсан байгаа. Гэтэл элсэн тасархаа дээр бол одоо тог байхгүй, цахилгаан байхгүй. Гэтэл нөгөө цэвэр бохирхс байхгүй. Тэгвэл тэнд объект орчиход одоо нийтийн бизнес газрыг одоо хаана хийх юм? Тэрнийхээ бохирыг яах юм гэдэг асуудлыг бид нар иж үрэн одоо судалсан байгаа. Жишээлбэл бохирын асуудал гэтэл бид нар Солонгосын хөөсөн технологийн нойл одоо тавина. Энд нь бол 4 амбултай айл хоногт одоо 2 литр ус хэргэлдэг ийм дэвшилтэт технологи гарцсан байж шээ. Монгол улсын засгийн газраас нийтдээ 42 улстай визгүй болоод визний хөнгөлөлттэй зорчдог болох талаар гэрээ хэлэлцээр хийгдсэн байна. Тэгэхээр нийтдээ энэ жилээс эхлээд манай улс 60 гаруй улсын иргэд визгүй болоод визний хөнгөлөлттэй нөхцлөөр зорчин ирдэг болж байгаа юм. Манайх руу ирэх урсгал нэмэгдэх тооцоо байгаа. Харин Монгол улс үүнд сайлаа бэлтгэхэр саваа бэлтгэгчээр угтаа авах үйлчлэгээ чанарыг сайжруулах хэрэгтэй болоод байна. Монголд ирсэн гадны жуулчдад гэдэг үүднээсээ биш ерөөсөд тэр ирсэн монголч вэ гадаад хүнч вэ тэр хүнд ая тухтай сэтгэл төрүүлэхийн тулд үнэхээр үйлчлэгээ сайтай л байх ёстой. Тэгжээж улс орн маань одоо өндөр хөгжин эдийн засгийн эргэлт сайжирна Монголыг зорин иргэцтийн тоо нэмэгдэн. Дээр дурдсан чанаргүй зочид буудал гэсэн нэртэй газруудыг энэ оны эхний 3 сард багтаагаад магадлан итэмжлэхээр болсон байна. Шаарлах анхгүй байгаа зочид буудлуудын эрхийг цуцлах эсвэл одны зэрэглэлийг нь хураан авах маягаар хариуцлага тооцох цаг хэдийнэ болжээ. За ингээд зочлох үйлчлэгээ сайжруул нэг жуулчин Монголд ирээд дахиад олоолаа олж ирэх сэдлийг хүн бүрт өгөх ёстой юм байна.